Өгүүлэг Ингэн нулимс. Усан бор жилийн зун нь гэлтдэг юм. Дулам гуайх манайхан 3 гэрээрээ сайн усны баруухан хойно байсан юмдаг. Малаа услах гээд манайхан голдуу нар битүү эртэлнэ. Харин хөл хүндтэй Эрдэнэ зул эгч бид хоёр аргал түүж ботго туул эргүүлэх ажилтай болтно. Аргал түүхийгээ адуунд явна гэж ярьдагсан. Адуунд явах болоход тэдний хайдаг инг Эрдэнэ зул эгчийг заавал дагна. Ботгоо эндэж осолдсноос хойш ганцхан хүний аясаар гаршиж саалгадаг байсных юм уу? Гаравч оровч үүдэн хавцаа эргэлдэж намуухан унган чимэв. Харахад тэмээ болохоос биш ханан ширээ бүхнийхөө дор утаагүй шатсан галдуул хайлхан нулимсандаа зогдроо нэвтэлсэн уйхан ятга байсан. Ижил сүргэн зэрэглээ гიშгэлэн алслахад саахалтын газар аргамжаатай юм шиг эргэцэж саамшсан дэлэнгээ чигрүүлэн тишиж алдан эрэхтэй Эрдэнэ зул эгчийн цэнхэр алчуурыг нэгэнтээ үнэрлэн уужирч хөл хойш талбуу уяг затгалан хивсээр шаагтал уйлна. Өөр хүнд бол ганц үнэрлээд тас тэрч самсаа сарталцсан холно. Эрдэнэ зул эгчийг нэг удаа эзгүйд манай ээж цэнхэр алчуурыг нь зангидаж саах гэж гараад орж ирэхдээ хөөхий дөө цэнхэр алчуур үнэрлээд яг л хүн шиг санаа алдаж дутуу зурам ивэлсэн боллоо. Үйлийн хорвоод хагцал амсахын эрхээр үгийг бийд бодож сэтгэлийн хуурах гэдэг малтч гэлээ ямар хэцүү юм бэ гэж билээ. Гордлог үл тасрах ингний нулимстай нүдээр хэрв харах юм бол Эрдэнэ зул эгч эргүүлэг уяндаа тогтож ядан тэмүүлэх инхэр цагаан ботго болж харагддаг юм билүү. Хим мэдв. Аргал түүж явахдаа заримдаа миний зүггүй зан хөдөлж Эрдэнэ зул эгчийг элдвэр шоглох маяг үзүүлнэ. Хайдаг инг амандаа өвс зуулттай хിവэр тишин ирэхдээ нүд нь алаглаж эргэлдэж шүдэн орсон буур адил хангин цээж хурц өгнүүлнэ. Намайг холдохоор санаа амарсан янзтай тэргүүхэн дээдэшлэн. Тэгж харамлахыг үзэх гэж би өдөрт хичнээн чудаа үйлийг нь үздэг байсан юм бэ. Зоргоор бага насны эрхийн халуунда шатаж зовлонгоор тоглож болдоггүйг чихэр гэж эндүүрсэн давс даанч олон жил хамтагдсан да. Шүтэлцээ үл тасрах чандман мэт бие холбоотой ийхүү 3 амтан сайн усны дэнж дээр тогруу шиг унжин. Би алаг захиур түүж тэнгэр задгай цамцандаа салхи татуулан ирээн бутны ирвэхээтэй хөөцөлдөж ирвэхээ бус нар атгаж хоцорсондоо илгийн хөштөл инээ. Игч арга дүүрэн мөнгөн баавар шиг аргал түүж гонигийн хөнгөн манантай тогтуухан алын нүдэрээ хаяа нэг инээмсэглэн.Ооны 2 иврийг ороож барьж болдгүй хөө. Орчлон хорвоогийн жамаар орол үгүй тойрч болдгүй хөө хэмээн дуулж надаас нууцхан санаа алдав. Хизээч билээ энэ дууг дэндүү гуан найран дээр бас дамби хувилгаан гихч ялэмгүй халамцуухан бодлогошрон дуулж байсныг үзээд тойрч болдоггүй дайрч гардаг хорвоогийн жам гэж юу болохыг ухаарч ядан зогсож билээ. Нэг орой саахны хураг зөрүүлчгээд эртэл дулам гуайн үүднээс ёр үзээгүй сонин хачин чичаан орой наранд гэл цэл ойлгон хөдөлж дэрэгдүүр эрэглээ. Арын суудлын цонхоор Эрдэнэ зул эгчийн нүүр цухойсон үзэгдэж хоолойн зангирн нэг юм хэлэх шиг болоод нар салхинд онгошсон эгчийн танхил содон үнэртэй цэнхэр алчуур утаа тоосон дундаас мөрөн дээр тунрагуултлаа. Би яах ч ухаанаа олохгүй манайхан ч газар хөдөлж
орох оронгүй болсон мэт балмагдан бүгд гадна. Саамшсан дэлэн хөхн сарвайж сүүн гуй хасаа даган өөрийн ирэхгүй асгарсан хайдаг инг харин алтан хумс 4-5 халтал хойноос нь бөм тэгшиж нэг үзэж хошлонгоос зууран хөсөхмөрч үлдсэн. Дулам гайд хорогдоо юм уу? Эргэж нэг тэшиж. Тэр оройн үндэс бүхэн нэлхарч билээ. Ховилгаан дамбыг үр үндсээр нь устгасан гэх тэр нэгэн цаг арх хүндлэн булаг сайн усны хүндийн захилдаг бүхэн цэнхэр алчуур алдуурсан мэт сомирлогоон дэлгэн аргацсан ч ангирийн халиун дэгдэхээ усандаа дэлгэн буух дэлгэр зуныг хугаслан хайдаг инг зовсон сүгээ татаж амирлангүй тунгалаг нүдэндээ уй татсан уярлын халуун нүлгэстэй зэрэглээ сэмэртлгүйсээр хөх усны ширээг хотойтл хичнээн чудлаач бөм тэшлээдооны 2 эврийг ороож барьж хэрв болдогсон бол амьдын жаргалыг амсах байсан юм биш байгаа. Эрдэнэ зүлэгч минь орчлон хорвоогийн жамыг гажиж хэрв болдогсон бол ангир уургаан залгилах байсан юм биш байгаа. Инхэр цагаан ботоо минь.